Олон зууны туршид үнэнийг нууцлж ирсэн. Өөр цаг хугацаанаас өөр ертөнцөөс иргэсдийг нууж байлаа. Гэхдээ одоо бид бүгд мэднэ. Тэд бидний дунд оршиж байгаа. Shield гэж юу гэсэн утгатайг тайлбарлалаа, ажилт Вард. Стратегийн хамгаалалтын бүс болон логикийн хяналтын хэлтэс. Чиний хувьд ямар утгатай зүйл вэ? Олон үгний эхний үсгээр хамгаалалт гэдэг үг бүтээхийг хүссэн байна. Нью-Йоркийн дайнаас өмнө би 6 дугаар бүст алба хашиж явсан юм. 7 дугаар бүсэд 5 морил. Энэ чинь юу вэ? Супер баатар байгаа юм, ажилтан Вард. Шилдийнхэн бид хамгийн хачирхалтай үл мэдэгдэх хэргүүд дээр ажилладаг. Жишээ нь хүнд ч итгэх аргагүй болсон үед бид хэрэгтэй. Дэлхийн ертөнц бидэнд итгэл хүлээлгэсэн. Joss Whedon-ы бүтээл. Marvel-ийн Avengers киноны найруулагч. Чи аюулд орчихоод байна. Аюулд орсон гэж юу гэж байгаа юм? Шилдийнхэн. Би бамбайтай болох хэрэгтэй гэж юу? Биш ээ, засгийн газрынхан. Тэд чам шиг залуусын араас хөөцөлдөж эхэлсэн. Шинэхэн баг бүрдүүлж Тэр миний бодож байгаа хүн байна уу? Зүгээр л нисгэгч байгаа юм. Зүгээр л нисгэгч гэхэд итгэмээргүй юм. Симонс гэж. Энэ бол Фиц. Харин тэр Симонс. Би инженерийн талыг, харин тэр богино техникийг хариуцдаг. Энэ манай дэлхийн зүйлс биш байна. Хамгийн хачирхалтай зүйлсийг мөрдөж эхэлнэ. Биднийг үнэнээс тусгаарлаж байгаа тэр хүмүүсийг зогсоохоор бид ирлээ. Биднийг зогсоож чадах. Сайн уу? Энэ ажлыг дуусгах хоёр арга байна. Хөөх. Та нарт илүү хялбар арга байхгүй юу? Байхгүй. Байхгүй гэнэ. Би багаар ажиллахдаа сайн биш ээ. Бид үнэндээ баг ч болоогүй байна. Бид зөвхөн сайн зүйл хийх ёстой хүмүүс. Тэд энгийн иргэдийг ер бусын зүйлсээс Би олон зүйлс харсан. Баатар эрс хүмүүсийг хамгаалахаа өөрсдийн үүрэг гэж үздэг. Хамгаалах үүрэгтэй. Хүч чадалтай хүмүүсийг сонирхож байгаа биднээс өөр хүмүүс бий. Шаардлагатай гэвэл шууд буудсан ч болно. Бидэнд хэдхэн цаг л байна. Яаж ч хичээгээд бидэнд ямар ч арга Хэзээ ч битгий арга байхгүй гэж хэлж бай. Бүх Баатар эрс супер байдгүй. Миний лоолод битгий хүрээрэй. Шилдийн тусгай ажилтнууд 8 дугаар сарын 23-наас эхлэн өдөр бүр 20 цаг 30 минутаас Movie Box сувгаар.